Хяналтын хотыг бууруулахаар төсөвлөсөн хөрөнгийн үр дүн гарахгүй байна гэдэг шалтгаанаар улсын төсөв суух мөнгө ирэх жил ирэх тусам буурсаар ирсэн. За ирэх 2017 онд гэхэд бүр 5 тэрбум ботлоо буурч гад байна. Энэ мөнгөөр нийслэлийн агаарын бохирдлыг 10 хувиар бууруулах үргийг байгаль орчин ажилжуулчлалын яам хүлээгээд байгаа. Тус яамнаас 5 тэрбум төгрөгийн 3.7 тэрбум төгрөгийг агаарын чанарыг сайжруулах бүсийн гэр хорооллын айл өрхүүдийн цахилгаан хангамжийг найдвартай ажиллагаа хангаж эрчим хүчний шүний хэрэглээний үнийг тэглэх, за үлдсэн 400 сая төгрөгийн сайжруулсан зуухаар хангах, шахмал түшээр хангахад тус бүр зарцуулахар төсөвлөсөн байна. Хэдүү эдийн засгийн байгаа ч гэсэн энэ жил дүндээ 5 тэрбум төгрөг агаарын бохирдлыг тавьсан байгаа. За энэний дүндээ 3.9 тэрбумын энэ одоо эрчим хүчний үнийн зөрүү болон эрчим хүчин дээр тавьсан. За нэг 500 гаруй саяын 400 гаруй саяын бол нөгөө уран зоохны одоо бас хэрэглээд байгаа бидний нэг олон айлуудад өгсөн зоох биш үү. За тэр чиглэл рүү түнш нийлүүлэлтүүд тодорхой өнгөлтээр тавьсан. За мөн одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр ус бодит байдлыг танилцуулах бусад арга хэмжээнүүдээр тавьсан байгаа. За бусад аймаг орон нутгаас бас нэлээд мэдээлэл ирж байгаа. Ер нь зарим аймагуд нь бас бохирдлттай байна. Шууд өөр ангаач гэдэг баян онгоч гэдэг юм. За энэ хөвдөр бид нар бол шууд орцонг бас мөнгө тавьж чадаагүй. Ялангуяа төлөвлөсөн газрууд Улаанбаатар чиглэлээр анхаарья гэд тавьсан байна. Бид 2011 оноос эхлэн Улаанбаатарын утаатаа тэмцэж ирсэн жил бүр утаан зориулж 100 гаруй тэрбум төгрөг зарцуулж ирсэн. Гэхдээ утаа багаснуу гэвэл үгүй. 2011 онд 34 тэрбум төгрөгийг зарцуулж байсан бол агаарын бохирдлыг 40% бууруулна гэж ярьж байсан ч тунхаг төдий зүйл болсон. Үүнээс гадна цэвэр агаар сан Дэлхийн банктай хамтран 70 тэрбум төгрөг гээд нийтдээ 104 тэрбум төгрөгийг эхний жилд зарцуулж байлжээ. Тэгвэл 2012 онд 30 тэрбум төгрөг төсөвлөсөн, 2011-с 2013 онд мянганы сорилтын санд 53 тэрбум төгрөг, 2014 онд цэвэр агаар санд 22 тэрбум төгрөг, 2015 онд 20 тэрбум, 2016 онд 15 тэрбум, 2017 онд 5 тэрбум төгрөг төсөвлөжээ. Дээрх тоонууд зөвхөн улсын төсвөөс гаргасан хөрөнгө, үүнээс гадна бусад төсөл хөтөлбөрийн хөрөнгө нэмэгдээд энэ мэтэр сүүлийн 6 жилийн хугацаанд жилдээл 100 гаруй тэрбум төгрөгийг утаан зарцуулжээ. Гэтэл өнөөдөр энэ их хөрөнгө зарсны үр дүн гараагүй, нийслэлийн агаарын бохирдол дээдсэгтээ хүрч түүнээс шалтгаалсан өвчлөл нэмэгдсээр байгаа нь харамсалтай юм аа.